сарын 3 өдөр өнөөдөр инхүү эхэлж байна. Манай өглөөний хоолнуудыг бүрдэж тавьсан байна. За тэгсэн цаг болох чинь манай гайд бидний юу заавал энэ юу вэ? Бид бодлоос гараад ирсэн. Одоо сафари руу явж гин. Тэгээд нэг юм жижигхэн дэлгүүрийн гадаа бид нэг хэдэн минут амар гээд. Тэгээд сууцгааж байна. Тэр аргач. Мөн дэлгүүрээс юм аваарай гэсэн чинь охин байсангүй. Өнөөдөр бас нэлээд салхитай өдөр ах шүү. Гэтэ дайжгүй шүү. За манай хөтөлбөр жоох эрт байна гэд бид нарыг энэ хүр хархан юм хийдэг газар аваад ирлээ. Тарам марвал хийдэг юм шүү байна. Сонирхолтой. Google наш нөхөр болсон. Сафари дээр ирсэн. За энд нэг юм солонгос охин, нэг вьетнам охин хоёр байна. Сая танилцлаа. Их дэжгүй охтууд байна. Two, to visit with your family, room 14. Please gather all members and queue room. This is the waiting area for our internal train service. To use this service, please follow these instructions. 1. Wear your ticket. 여기는 이정희 카트의 종착지입니다. 손님 여러분, 이곳에서 자유롭게 관람해 주시기 바랍니다. 관람이 solitary and are the largest species in the cat family. You will see the tigers again in the semi-wild safari area. Оо шал танихгүй бүсэмжлэг хийчлээ. Thank you. Thank you. Юу байгаа энэ дотор? Оо, сармагчин биш. Юу шийдсэн? Оо. Тэгээд хоёр давхар хаалгаар орж энэ зэрлэг юу руу норд юм байна.
No, on the left side. This is Bengal tiger. 와. 야, 나 너무는 대충다. 왜 이렇게 찌는 진짜. 아와마. Một bé tay phía bên tay trái dưới đây các bạn vừa bằng tổng cỏ. Phía bên tay trái dưới đây các bạn vừa sừng dài. Yung boat tsaka tarot. Uy! Dạ, và những cái quay để cho tôi quyên hết vui lòng đã bảo hành ship đi xuống xe. Tôi xin cảm ơn ạ. Có đồng đội nhà mình hay không nhá? Đón đi ô! Đó, cái đó một đồng thật to và năng lượng hơn được không ạ? Em sẽ đếm nhá. 1, 2, và sẵn bắt kèm bay nè. Có thể là có một từ 5 đến 7 tháng đấy. Sau đó, những ngành như không này sẽ được chính quyền ổn định và giải quyết cho các cuộc sống đó. Cái này nó sẽ được xuất hiện rất nhiều lần nữa. Không nên được anh chào các bạn nhá. Cái vấn đề này thì di chuyển của các bạn nước đến từ công viên Đà Đá. Bây giờ đây là các bạn còn tập dượt, tiếp theo sau là các bạn còn lại đó. Hai người này còn bốn chủ tại công viên. Anh đã di chuyển tàu đến cuối cùng để các bạn xem đi. Các người tàu ra không họ lộ trên vị thấy tạo phim đó. Cái mặt điểm các người các bạn nước chủ lại hết rồi. Бүгд ингээд Вьетнамд ирэхээр юм болчт юм байна. Park Square гэдэг газар байна. Вадаг юм. Аа. Би яг сая бафасаа хийчихсэн. Аа, тийштэй. Хэдий бэрнэс юм. Ямар хөөр юм бэ? Açık Rusya var. 어디들 하는 어디 소치트. 자 들어가라. 오 진짜 열심히 들어. 야 뭐해? 아, 너 시안이 오시트. 오 진짜 하도 저들 눈이 부럽다. Turkey. 엉거야. 그래 하면서. 아, 요.
soccer team. Тийм байна. Манай айлтныг ахын утсан унаасаа. Яаж ийн? Болж гин үү? Ямар сайхан сэтгэлтэй юм бэ те? Мөнгөний гэж байгаа. Тийм үү? Хэдэн төгрөгөөр өгөх үү? 500,000 болох гэсэн. Тийм үү? Энд аим бохор юм байна. Доор тунцсан байна, тунарсан. Энэ хөлөөр яагаад байгаа юм уу? Бас зүгтэй. Би баг ингэ авчих. Миний хөл авдсан шүү ингээд авчтай. Чи баг шилбэл дүүх юм шүү. Тийм биш үү те. Ингэ авчих. Тийм. Тийм би өөр ингэ авчих. Зүг. За бид энэ гранд варлтаа үзчихье. Жохон амарчхаад одоо хоол идэх газар руугаа явж байна. Энэ нар дарахыг уг нь хоолны газараас харъя гэжсэн. Тэгсэн чинь амжихна. Ингэж гарч ирэхгүй байсан. Яг гоё юм шүү те. Нармар. Оо. За би тэтэстэй яран нар жаргахтаа уралдаж ирсэн чинь амжлаа. Аха. Окей. Янзын гейт метр ортлоо доо. Wow. Yeah, so romantic. Romantic. Wow. Oh my god. Ooh. Ямар гоё юм бэ? Wow. Oh, so beautiful. Тоо гоё газар бүрээд ирсэн. Араа хоол идэх гэж байна. Энэ хараа. Ямар гоё байгаль бэлхий юм бэ? Вау. Тэсэл байна. Ямар гарсныг та нар бидний Instagram, Facebook-ээс хараарай. Чадаш. Это вот хочет ты. Тэнийг зураг авах юм. За. Гог юм байна. Бид хэд хоолоо идчихээд одоо вилараа буцаж байна. Вилараа буцах замдаа супермаркет орж хүнсээ цуглуулна. Хүнсээ гэж байна. Тийм, уух юм аа л цуглуулна. Тэгээд маргааш болохоор зэрэг
Маргаашийнхаа влогийг хийгээд авсан. Бараг дуусч тэгээд л. За goodbye. Маргаашийнхаа влог оруулъя.